Тэгэхээр яг өнөөдөр ингээд бас бүгдээрээ яриад хэлцэж байгаа юм зөв л дөө. Энд одоо бид бас нэг сайн муу ажилласан гээл хов хөний талаар ч юм уу яриад байх шаардлага байхгүй. Ер нь бол одоо бүгд л яриад байх юм хамтарч чадахгүй байна гэд хамтарч чадахгүй л байна л да. Хамтраад ажиллахаар ерөөсөө шал одоо юу гэдгийг ярьсан юмнасаа буцаад нэг нэгэндээ итгэхгүй явуулъя гэсэн юмудаа явуулахгүй ингэж л ажиллаж байна. Одоо яг энэ засгийн газар бол 2008 оны одоо хамтарсан засгийн газрыг одоогийн Монгол Ардын нам тэргүүлж ажиллаж исэн. Тэр үед бол харин бид хамтарсан засагт шийдэе гэсэн асуудлуудаа шийдээд шийдэх ёстой улс орондоо эрэгтэй гэсэн асуудлуудаа хамтраад шийдээд ингэ явж байсан. Тэгээ гарахтаа ч гэсэн 2012 онд хийх ажлуудаа хийгээд мөрийн хөтөлбөрөө биелүүлээд ингэж гарч исэн. А гэтэл 2006 онд бол түрүүн бас оюун гэрэл гишүүн хэллээ. Бас хамтарсан засаг байсан. Ямар ч шалтгаангүйгээр Монгол Ардын намын сайд нар өргөдлөө өгөөд л гарч ирсэн. Энэ бол хоёр талтай л юм. Одоо бол чи би гэдээ ингээ яриад байх шаардлага байхгүй л гэж бодод. Урд нь ч бас хэлж ийсэн. Энд сууж байгаа их хурлын гишүүд маань нэг л их ард түмэн гэж ирдэг. Өнөөдөр л гинтхэн одоо саран дээрээс буугаад ирсэн юм уу? Харь гаргаас нисээд түрээд ирсэн юм уу? Гинт одоо ийм ард түмний амьдрал ийм байна, тийм байна гэж яриа яваад байдаг. Өөрсдөө л буруу таш шүү дээ. Юу юунаас болж яагаад ингэж яваад байгаа юм гэдэг бүгд л мэдж байгаа шүү дээ. А тэгээ явуулах ёстой. Эдийн засгийн үр өгөөжтэй ажлуудаа хийх гэхээр явдггүй. Хамтарсан гэж яриад байдаг боловч тодорхой нэг бүлэг нь бол мэдээж ажил явуулъя гэж хүсчихсэн баг. А тэгтээ их хурлын төвчин дээр бол одоо маш их хүнд нөхцөлд ажиллаж байлаа шүү дээ. Банкны хорооны хурлууд дээр ч гэсэн. Тэгээд цаашаа ингээ яваад байхаар үнэхээр боломжгүй л болж явах шиг байна л да. Кабинетийн гишүүд хүртэл засгаа муулаад хамтарж байгаа нэг талаа муулаад ингээл ихсэн шүү дээ. Засаг байгууллагад 2 сар болж явахтал намынх нь удирдлагууд хевлийн багварлал хийлгээл тэгвэл бид нэр гарлаа шүү гарна шүү гэж ингээл явцсан. Ингээл явж байгаа нөхцөлд бол бас ажиллахад хүнд. Хамтарсан засгийн газар байгуулагдаад бас хэдэн сарын дараа энэ орон нутгаар явж ажилласан. Энэ томлогдсон сайд дэд сайд нараа дагуулад аймагуудаар тойроо явж явахдаа хамтрагчаал завсаргуу муулж явсан. Завсаргуу. Бүх юмыг л ерөөсө харлуулж ярьж ингэж явсан шүү дээ. А гэтэл 2011 онд Монгол 2020 гэд бид бас Монгол улсыг тойрж явж исэн. Тэгэхдээ бол бид хамтраад ийм юм асуудлуудыг шийдлээ л гэж ярьж явдаг ус. Ийм юм зөв шийдвэрүүдийг гаргалаа гэж ярьж явдаг ус. А гэтэл энэ хамтарсан засаг бол ерөөсө тэгж яваагүй. Энэгээрээ маш том том ялгаануудтай. А тэрнээс биш нэг нь гарлаа, нэг нь явлаа. Энд тэргээд ингэ яриад байх юм байхгүй л дээ. Ялгаагүй 2006 онд бол жишээлбэл Монгол Ардын намын 10 сайд өргөдлөө өгөөл гарч ил өссөн. Тийм учраас энэ байдал дээр бол одоо аль алинд дүнэлт хийгээд цаашдаа юу нэг ингэж хамтарч ажиллах хэрэг байдаг ч юм уу. Хамтарч ажиллаад нэг нь ажиллая гэдэг нөгөөх нь ажлыг хийхгүй гэдэг зөвхөн улс төрийнхөө хонжийг хараад байдаг ийм байдал бол Монгол улс хөгжихгүй шүү дээ. Монгол улсын эдийн засаг бол сэргэлт авах бүрэн боломжтой ийм эдийн засаг шүү дээ. Бид уг нь улс төрийн шийдэл гаргаад хамтраад нэг зүг хараад ингэе явсан бол бид эдийн засгаа өнөөдөр бас жоохон ч ихсэн босгоод ирэх, жоохон ч ихсэн гэрэлтэй болгоод ирэх ийм боломж бас байсан шүү дээ. Харамсалтай нь тгий гэж хүсээгүй. Тэгээд тэрнээс үүдэлж л одоо ийм байдал хүрч байгаа. Тийм учраас одоо бол засгийн газраа бас доктортой ажилуулах цаашдаа нүлж байгаа хугацаанд хийгээж бүтээлэхийн тулд одоо дараагийнхаа сайд нарыг хурдан томилоод ажлыг хийлгээд ингээл явуулах хэрэгтэй байна да. Баярлалаа.